За, сайн байна найзуудаа. Түрүүчийн бичлэгэн дээр спорт нэмэлт хичээл, спорт supplement оруулж ирдэг компаниуд газруудтай хамтарч ажилламаар байна. Надтай холбогдоорой гэж хэлсэн байдаг. Үүний дагуу надтай таван газар холбогдсон. Эдгээр таван газраас хоёр нь л миний анхаарлыг татсан. Нэг нь бол Optimum Nutrition оруулж ирдэг Energy дэлгүүр, нөгөөх нь бол хүмүүс сайн мэдэх байх Очроогийн High Tech Nutrition. За, Очроогийн маань тавьсан санал надад нэлээд таалагдсан боловч Очроо маань өөрийн тусдаа видео блогтой учраас би түүнд төдийлөн тус нэмэр болохгүй гэж бодсон. Харин Energy дэлгүүр бол ямар нэгэн маркетинг байхгүй. Дэлхийн номер 1 брэнд болох Optimum Nutrition-ы уураг амино BCAA борлуулдаг дэлгүүр. Optimum Nutrition-ы бүтээгдэхүүнүүдийг bodybuilding.com сайтнаас та бүхэн харж болно. За, Gold Standard Whey уураг бол миний мэдэхийн л сүүлийн 10 жил дэлхийд ноёрхсон уураг. За, Energy дэлгүүрийн цаана бол Interpharm байгаа. Interpharm бол эм ханган нийлүүлэх эрхтэй байгууллага юм байна лээ. Миний хувьд бол спорт нэмэлт хичээл оруулж ирэх санаа байсан. Гэхдээ эм ханган нийлүүлэх спорт нэмэлт хичээлүүдийг Монгол улсад бүртгүүлэх, эм ханган нийлүүлэх үйл ажиллагаа явуулах зөвшөөрөл гэх мэт маш том асуудлууд байсан учраас чадаагүй. За, сэдвээсээ бага зэрэг хазайчихлаа. За, би ер нь яагаад Energy спорт барааны дэлгүүрийг сонгосон бэ гэхээр надад маш том хоёр шалтгаан байсан. Нэгдүгээрт, Optimum Nutrition бол дэлхийн номер 1 брэнд. Хоёрдугаарт, албан ёсны зөвшөөрөл байхгүй Монгол улсад бүртгэгдээгүй зүйлийг реклам хийж борлуулах нь өөрөө хариуцлага үүрэх маш эрсдэлтэй байдаг. Харин Energy дэлгүүр маань Optimum Nutrition-ы бараа бүтээгдэхүүнийг яг Америкаас оруулж ирдэг бөгөөд албан ёсны зөвшөөрөлтөй, мөн дээрээс нь Optimum Nutrition бол дэлхийн номер 1 брэнд юм аа. За, ийм учраас Energy дэлгүүртэй хамтарч ажиллахаар болсон. За, дараагийн бичлэгээр маш сонирхолтой тамирчин орох болно. Тэрхүү бичлэгээр удахгүй уулзцгаая. Ингээд түр баяртай..